Өвөл бороог оруулах чадвар надад байна. Та нарын болохгүй бүтэхгүй гэсэн болгоныг би хийж харуулж байгаа шүү. За ёо. Тэгээд энэ нэг хэдэн гөлөгнүүдийг би сайхан цэгцэлнэ 14 5 хоногт, за юу. Бороо үнэхээр орно шүү. 14 5 хоног дотор багтаж орно шүү. Би өнөөдрөөс бороо оруулах үйлээ эхэлж байгаа шүү. Одоо буух чинь шүү мэдөө. Одоо оройтлоо. Цаг агаар миний бороо оруулах газруудаар сайхан дулаарч эхэлнэ. Тэгж байгаад бороог би оруулна, за юу. Ойлгосноо. Ямар ч хэрэггүй дугааруудыг над руу залгасан дугаарыг би авахгүй. Үзүүлж харуулах байгаа хүмүүст би дансаа тавина. Данс руу маань 30 мянган төгрөгөө хийгээ гүйлгээний утган дээр утасны дугаараа бичээд тэгж байж надаар үзүүлж харуулна. Тэгэхгүй бол би энэ над руу залгаад байгаа энэ дугааруудыг сайхан блоклоод хаячихна. Тэгээд энэ сэмэрээ сайхан шатаг эднэр. Би эднийг жинхэнэ мөнгөний сэгсрэх юманд нь орж байгаа. За ёо, 26 7 онд улс төрийн юм хийх гээд ядаж байгаа гуйлгачдыг бол би жинхэнэ мөнгөөр нь тоглоно. За, жинхэнэ юмаар нь сэгсрэнэ. Тоглолтыг хийнэ за. Тэгээд энэ хугацаанд хэн нь надтай яаж үзэх нь үү гэдгийг би бүгдийг нь харна, за юу. Ойлгосноо монголчуудаа? За, тэгээд тийм байна. Ямар ч байсан өөрийгөө дэмжиж байдаг ард түмэндээ бол худлаа үнэн ярихгүй, би тэгнэ л гэсэн бол тэгнэ гэж харуулдаг. Харуулах юмаа би харуулна, хийх юмаа хийнэ. За, ингээд түр бака манайхан үзүүлж харуулах байгаа хүмүүс маань би дансаа тавьчин, данс руу маань 30 мянган төгрөгөө хийгээд гүйлгээний утган дээр утасны дугаар бичээрэй. Тэгж байж над руу залгана. Тэгэхгүй бол ямар ч хэрэггүй залгаж байгаа би энэ дугааруудыг бол бүгдийг сайхан ингээд блоклоод ингээд явчихна. Сайхан дугааруудаа блоклуулаад сэмүүдээ тэгээд юугүй ашиггүй болгоод хаяг. Энэ хар масын троллууд чинь ингэж хуурамч сэм хэрэглэж ингэж хүнийг ингэж харлан гүтгэх юмыг хийдэг байхгүй юу? Тийм учраас эднэрийн сайхан ингээд над руу одоо залгаад яах вэ? Блоклж хаял би ажлаа явуулчих шít. Байнга залгаад байхаар хүн үзүүлж чадахгүй гэж боддог юм уу? Өрөвдмөр ч амьтад байх юм а та. За, ингээд баярлалаа. Удаг нь бол 14 хоногийн дотор бол бороог оруулна. Мэдээж идэр есөн хүйтэн ганцхан өдрийн дотор бороог оруулахгүй. Харин бороогоороо би 15 гэж далимдуулж байгаад намайг яаж үзэн яддгийг, миний эсрэг ямар нөхдүүд ажилладгийг, яаж надаар оролдох нь уу гэдгийг би бол уг углуургаар нь гаргаж ирж харж байгаа шүү. Тэгээд монголчуудад би бол харуулж байна, ингээд дандаа хуурамч хаягнаас ингээд бороо хаагуур нь бороо гэж ганц асуулт асууж байгаа шиг нөгөө Нямбаатар руу бордюр гэж дайрдаг. Яг энэ ардчилсан намын.